Хамгийн анхлаар Фэрийг 2017 онд үүсгэн байгуулсан. Худалдааны чиглэлээр хуваараа бизнес эрхэлж үзмээр санагдал. Тэгээд анх яг цэцэг гэдэг бүтээгдэхүүнийг сонгоод тэгээд өнөөдрийг хурцлуулах ажиллагаа явуулсан. Цэцгийн дэлгүүр ажиллах гоё давуу тал одоо юу гэдэг нь аз жаргалтай байдал гэх юм бол бид нар дээр хийж ууртай хүмүүс орж ирдэггүй. Хаштай хамгийн дэлхийн хүмүүстэй илүү арах цаа ч юм уу тий. Тим уу юу дээр бид нар дээр ирдэг учраас энэ бол хамгийн давуу тал болдог. Аз жаргалтай байдаг. Хамгийн анхны хөрөнгийг бол найцтайгаа хамтар шийдчихсэн. Тэгээд үйл ажиллагаа явуулаад 1 жил болоод тэгээд ХасБанкнаас эмэгтэй бизнес эрхлэгчдийг дэмжих зээлийг авчихсан. Үүсгэн байгуулагчтай нийлээд ажилчтай 99% нь эмэгтэй хүмүүс байдаг. ХасБанкыг сонгосон шалтгаан гэх юм бол айгүй хурдан шуурхаа байсан. Нэгдүгээрш та хоёрдугаарш яг гоо үед яг цэцгийн бизнес гэдэг юм ийм манай улсын хэмжээнд тийм том цар хүрээгээр харж чаддгүй байсан. Тэгээд тэгэхээр энэ нэг зүгээр нэг жижиг лангуу хэлбэрээр хараад байдгүй байсан. Тэгээд яг ХасБанк энийг яг энэ бол ингээд том зах зээл бий болчих юм байна. Энийг одоо ингээд өвшө цаашаа хөгжүүлээд явуулах юм бол олон том боломжууд байд юм байна гэдэг айгүй саавал шарж исэн. Давуу тал гэх юм бол мэдээж бүгэн хөнгөлттэй байсан. Аа тэгээд дээрээс нь үндсэн төлбөрөөсөө эхний 6 сар чөлөөлөгччихсэн. Аа тэгээд тийм учраас сэр нь бол яг дүнгийн эхлэлээ дуудаагүй байгаа бизнес юм байна. Айгүй том давуу тал болчихсон. Баярлалаа.